сайхан үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Алсын хараа нэвтрүүлгээ эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. За Алсын хараа цуврал нэвтрүүлгээр Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага, боломж, гарч шийдэлтэй ологдох асуудлаар нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байгаа. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хөгжлийн урт хугацааны бодлогын нэг гол чиглэл нь хөдөө аж ахуйн салбар мөн үү? За хөдөө аж ахуйн салбарт бодлого зохицуулалтыг ямар хүрээнд хийх шаардлага байна гэдэг асуудлыг хөндөх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За улсын хурлын гишүүн хүн хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Улаан. За Монголын тариаланчдын холбооны гүйцэтгэх захирал доктор Болцайхан. За Дархан аймгийн Ургамал газар тариалангийн хүрээлэнгийн захирал Баярсүх. За хөдөө аж ахуйн эдийн засаг инновацийн төвийн хөрс судлаач доктор Ундрахад. За улсын хурлын гишүүн Тэрбиш Давг. За хөдөө аж ахуйн шинжилгээ ухааны академийн гишүүн доктор Бине. За хөдөө аж ахуйн их сургуулийн мал аж ахуйн биотехнологийн сургуулийн эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор Гүрбазар. За хөдөө аж ахуйн их сургуулийн эдийн засаг бизнесийн сургуулийн зөвлөх доктор профессор Пүрүнар оролцож байна. За ингээ оролцогчдын байр суурийг сонсъё. Ер нь хөдөө аж ахуйн салбарын хувьд манай улсын урт хугацааны хөгжлийн нэг гол чиглэл байх боломжтой юу? За одоогоор энэ салбарын үйлдвэрлэл эдийн засагт нөлөөллийг үзүүлж чадж байна уу? За сайдаас эхлэе. За телевиз үзэгчдийнхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр Монгол Улсын эдийн засгийн тэргүүлэх салбар бол хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбараа гэж энэ салбарыг бодлого тодорхойлсон байгаа. Үнэхээр Монгол Улсын эдийн засгийн томоохон төлөөллийн салбарт байна. Ер нь ашиглалтын аргаар тооцсон дотоодын нийтдээ бараг 60% нь энэ салбарт бүтээгдэж, хэрэглэгдэж, зарцуулагдж байдаг. За экспортын бүтээгдэхүүнд ч гэсэн тодорхой хувь нэмрээ эзэлж байгаа. Хамгийн үндсэн гол үүрэг нь бол ард иргэдийг аюулгүй, эрүүл, хүнсээр хангах, эх орны үйлдвэрүүдийг чанар сайтай түүхий дээр хангах үүрэг хүлээж байгаагаараа энэ салбар маань өөрөө онцгой ач холбогдолтой. За нөгөө талдаа бол бид ургаж төлждөг байгалийн баялагийг арвижуулж бүтээгдэхүүн хийдэг бодит эдийн засгийн тодорхой салбар. Бид бол ухаж зөөж материал баялаг бүтээдэггүй гэдгээр бид бас салбараараа бол бахархаж байдаг. Тэгэхээр Монгол Улсын эдийн засгийн яа харахгүй үндсэн хоёр тулгуурыг нийгүүл хөдөө аж ахуй хүнсний салбар болох ёстой. Өнөөдрийн байгаа хүчин чадлаа бүрэн ашиглаад эх орныхоо үйлдвэрүүдийг сэргээж байгаа боломжийнхаа нэг 60 орчим хувийг бид ашиглаж чадвал өнөөдөр уул уурхаагаас эдийн засагт оруулж байгаа хувь нэмэр, уул уурхаагаас экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүнтэй тэнцүү хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэх бүрэн болцоотой байгаа. Одоогоор нөөц боломжийнхоо хэдэн хувийг ашиглаж байна гэсэн үг үү? За одоогоор бол энэ нөөц боломжийнхоо өчүүхэн бага хувийг ашиглаж байгаа. За энэ дээр бол бидэнд онцгой анхаарах шаардлага байна. Би бол байгаа боломжийн 60%-ийг л хүргээд ашиглаж чадвал бид жилдээ 3 тэрбум долларын экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх бололцоо байна гэж харж байгаа. За энэ боломжийн дотор юу авч үзэж байгаа гэвэл юуны өмнө ард иргэдээ эх орондоо дотооддоо үйлдвэрлэсэн хүнсээр хангах асуудлаа бид бүрэн шийдэх ёстой. Жишээ нь махаар бол ард иргэдээ бүрэн хангаад дотоодын үйлдвэрлэлд нэг 200 орчим мянган тонн махны хэрэглээ байгаа. Энийгээ бүрэн хангаад экспортод нэг 100 орчим мянган тонн мах байнга экспортлоод байвал тийм ээ. Энэ бол бидний махны салбарын хүчин чадлын 60 орчим хувийг ашиглагдлаа гэсэн үг. За газар тариалангийн салбарт бол бид нар үндсэн үр тариагаар гурил бодаагаар ард иргэдэгээ хэрэгцээг бүрэн хангаад за үндсэн нэр төрлийн төмөс, луун, манжин зэрэг хүнсний ногоогоор өөрийгөө бүрэн хангаад үлдэж байгаа ногооныхоо хангамжийг 60-аас 80% хүргэж чадвал бид байгаа боломжийнхаа бас нэлээдгүй хувийг ашиглаж байна. За ингээд ер нь арьс, шир, ноос, ноолуур хөнгөн хүнсний үйлдвэрийн салбарын хүчин чадлыг ашиглахад л би гарч байгаа тооцоо хэлж штэ. Энэ маань бол бидний энэ 4 жилд шийдэх үндсэн зорилго гэж бид үзэж байгаа. Өөрөөр хэлбэл уул уурхайн салбартай тэнцүү хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортод гаргана гэсэн. За тэрвш тагш. Хүнс хөдөө аж ахуйн салбар бол Монгол Улсын хөгжлийн гарц мөн л дөө. Би 2006 онд хүнс хөдөө аж ахуй Монгол Улсын хөгжлийн гарц гэж ном бичижсэн. Тэрэн дээр бол маш хэмжээний судалгааны материалыг манай салбарын эрдэмтэн судлаачид оролцуулж ийм ном бичиж гаргаж байсан.
Тэндээс харахад бол Монгол улсыг ерөөсөө түүхэнд оршин тогтнох үндэсний аюул байдлын тусгаар тогтнолын гол суурь нь бол хөдөө аж ахуй хүнсний үйлдвэрлэл юм байна. Судалгаа хийгээд ингээ үзэж байгаад одоо ер нь бол нийгмийн хөгжлийн одоо юунда тулгуурлаж байвал хүний нөөц, байгалийн нөөц, цаг хугацааны гэсэн энэ гурван гинжи холбоонд тулгуурлаад байгаа. Тэгэхээр энэ салбарыг хөгжүүлэхийн тулд ямар хүний нөөц бидэнд байна вэ? Хүн дээр тулгуурласан хүний нөөц нь ямар байна гэдэг дээр тулгуурлаж, за байгалийн шавхцшгүй хүчин зүйл нь манайд ямар төрхтэй байна. Одоо ямар байна? Цаашдаа энэ байгалийн чинь одоо энэ уул уурхаагаас болоод энэ одоо юуны илэгдэл хоригдлоосоо болоод бэлчээр нь ямар болж байгаа вэ? Ус нь ямар болж байгаа вэ? Нөөц нь ямар болж байгаа вэ гэдэг ингээд байгалийнхаа нөөц болцсон дэр. За түүн дээр нь тулгуурлаад хугацааны хувьд одоо энэ алсын хараа 25 гэж яаж шүү дээ. 25 жилийн дотор бид яг юу хийх ёстой юм бэ? Гарсан шийдвэр чиглэл бол олон байгаа. Дэвшилч байгаа. Тэгэхдээ энэ дээр бид эргэж харахаас өөр аргагүй маш олон зүйлүүд байгаа л да. Энд чинь усны хомсдолд орсон уу, Монгол улс орж байна. Бэлчээрийн хомсдолд орж гин үү, илэгдэл хоригдлууд орж байна. Эзний нүүдэл орж гин үү, орж байна. Цаг уурын нөхцөл байдал бидэнд нөлөөлж гин үү, нөлөөлж байна. Гэт ингээд бодоод үзэх юм бол бидэнд энэ алсын хараатай төлөвлөгөөтэй бодлоготой юм байна. Монгол улс хөгжлийн бодлого төлөвлөлтүүгээр явж зах зээл бүгдийг шийднэ гэсэн энэ барууны шинэ одоо либерализмын зарчмаар явснаас болоод замбраагүй байдалд орсон улс байхгүй юу? Одоо бол бид хөгжил төлөвлөлтийн хуультай болж ер нь бол одоо энэ олон гарсан шийдвэрүүд бүх газрууд шийдвэр гараад байна шүү дээ. Гарсан шийдвэр нь хэрэгждэггүй гол шалтгаан бол хөгжил төлөвлөлтийн бодлого байхгүй. Тийм учраас одоо энэ хөгжил төлөвлөлтийн асуудал ярьж байгаа энэ үед бол үндсэн хуулиндаа хүртэл хөгжил төлөвлөлтийн байгууллагатай болох ёстой гэсэн зүйлийг бид ярьдаг. Энэ орж чадахгүй байх юм бол хөгжил төлөвлөлтийн бодлогыг хариуцсан байгууллагатай болох юм бол энэ одоо биднээс яриад байгаа юм цааш хэрэгжиж явах боломжтой. Ер нь бол энэ аль ч улсад бол гол асуудал хүний хүнсний асуудал байдаг. Тэгэхээр хөдөө аж ахуй гэдэг дотор бид мал аж ахуй газар тариалан хоёрыг бол одоо авч гол нь үсдэг. Газар тариалан бол одоо харьцангуй одоо шинэ салбар 60 жилийнхаа хийх гэж байна. За мал аж ахуйн хувьд бол энэ Төв Азийн тэгш өндөрдөгт малыг гэршүүлж гаршуулснаас хойш 10,000 орчим жил болж байгаа юм. Энэ хугацаанд бол 7 үе шатыг өнгөрөөсөн гэж biz үздэг. Гаршуулж гэршүүлсэн үе, тэгээд дараа одоо хүннүүгийн үе мал аж ахуй, эзэн төрний үе мал аж ахуй, реализм үе мал аж ахуй, тэгээд сүүлийн хоёр нь бол төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн үе мал аж ахуй. Одоо бид нар зах зээлийн эдийн засгийн үе мал аж ахуйг эрхлэх гэдэг ингээд явж байгаа. Тэгэхээр энэ байдлыгаа бид нар мэдээд өнгөрсөн байдлаа дүгнэлт түүхээ мэдэх хэрэгтэй нэгдүгээр, хоёрдугаарт бол өнөөгийн байдлаа зөв дүгнэлт хийгээд тэгээд ирээдүгөө төлөвлөж алсын хараанд оруулах нь асуулт чухал да. Тэгэхээр одоо ямар нөхцөл үүсээд нөхцөл өнөөгийн нөхцөлд бол янз янзаар л ярьж байгаа хүмүүс одоо малын тоослоо, уур амьсгалын өөрчлөлт боллоо, бэлчээр хомслоо гэдэг. Энэ бол бодит байдал мөн үгүй юм уу? Гэхдээ эндээ бол зөв дүгнэлт хий, зөв гарцыг одоо гаргах хэрэгтэй юм байна. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт хийдгийг бол хадны мангаа гэж бас ойлгож болохгүй. Зарим хэсэгтээ бол бас энийг эргээр одоо ашиглах боломж бас бий. Ер нь мал аж ахуйн салбарт гэсэн бодлогын чанартай нэлээд хэдэн томоохон дарах хэмжээнүүдийг аваад эрх зүй эдийн засгийн орчныг үрдүүлвэл цааш давааж явчих боломж байгаа гэж бодож байна. Энэ чиглэлээр одоо уур амьсгалын энэ өөрчлөлтөд хөдөө аж ахуйн салбарт дасан зохицох боломж бүрдэж байна уу? Өнөөдөр бас хүндрэл сорилтуудаа тулгарах өндөр эрсдэлтэй байх магадлал их байна уу? Юунаас илүү хамааралтай байна? За уур амьсгалын өөрчлөлт бол ерөөсөө нэг эргэлт буцалтгүй явж байгаа үйл явц. Гэхдээ уур амьсгалын өөрчлөлт бол хоёр л арга. Нэг бол дасан зохицсон. Нөгөө бол уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах ажил. За сааруулахын бол одоо бодлогоор ямар нэгэн одоо дэлхийн түвшинд, улс орнуудын түвшинд явж байна. Дасан зохицох гэдэг асуудал дээр нь бол одоо манайхан анхаарах хэрэгтэй. Дасан зохицно гэдгийг бол газар тариалан дээр нэг өөр асуудал байна. Мал аж ахуй дээр. Тэгэхээр энэ юмыг бол ерөөсөө энэ уур амьсгалын өөрчлөлт эргэлт буцалтгүй болсон байна. Энд бид хуучин арга барилаараа бол байж болохгүй нүү гэдгийг хамгийн гол нь бол хүнийхээ одоо тэр толгойд нь бол одоо шингээж өгсөөс л ажил ихтэх хэрэгтэй гэж ойлгож байгаа. За уур амьсгалын өөрчлөлтийг дасан зохицох нэг арга байна. Тэрэнд нь тохируулж бид бодлого явуулах нэг. Нөгөө талаас нь засан зохицохын хажуудлаар бас тэрийг бас өөрчлөх арганууд байна.
Одоо тухайлах юм бол би цөлжилтийн асуудал байна. Бэлчээрийг одоо усан хангамжийн асуудал байна. Ер нь бэлчээр усан хангамж биш Монголын одоо энэ уур амьсгалын өөрчлөлтөнд өөрсдөө нөлөөлүүлээд байна шүү дээ. Нийтдээ нэг бидний хийсэн тооцоогоор нэг 25 сая орчим га газар хүний нөлөөллөөр. Түүний дотор нь одоо үлээ цагаан ухтнаар гэхэд хүний болон байгалийн нөлөөлөөр гараад байгаа юм л да. 10 сая орчим га газар бол үлээ цагаан ухтна. А бусад хүмүүсийн янз янзын нөлөөллөөр бол ахаад нэг 12-3 сая га газрыг зөвхөн одоо зам харилцаа дураар нь давхичаад нөгөө аль нь замаар нь явах вэ гэснээс очоод 2 сая гаруй га газар л одоо зүгээр л замбарууг замаас сууж илэгдэл хорогдол бий болоод байна шүү дээ. Уул уурхаагаас болоод хичнээн газар бий болж байгаа. Ингээд бодоод үзэх юм бол цаг агаарын өөрчлөлтөөс гадна бид өөрсдөөсөө ер нь шалтгаалж энийг яаж сайжруулах, төрийн бодлогоор яаж сайжруулах вэ? Энэ төрийн бодлогоос гарсан бичиг баримтыг энэ орон нутаг, ард иргэд маань яаж сайжруулах гэх юм бол одоо бид энэ нуур цөөрм бий болгох юм бол микроклима зүгээр болно. Мод цагаа тарих юм бол бас өөр болно гэдэг. Ингээ үзэх юм бол дэлхийн нийтийн уур амьсгалын нөлөөлөл байгаа ч гэсэн бидний өөрийнх нь хариуцлагагүйгаас болоод ийм хариуцлагагүй асуудал байгаад байгаа учраас энэ чиглэлээр энэ дараагийн бодлогын бичиг баримтад бол онцгойлон анхаарч ажиллах хэрэгтэй. За эрдэмтдээ сонсъё. Ер нь уур амьсгалын өөрчлөлт бол одоо энэ эрс уур амьсгалаа манай орны нөхцөлд бол маш хүчтэй явагдаж байна гэдэг ерөн судалгаанууд их байна. Монгол Улсын дундаж төвшин 274 хүмээр дулаарлаа гэдэг маань бол нөгөө өвөлдөө 30 хэмээс давж хүүтрдэг хүүтрлийн тоо, зундаа нөгөө 30 хэмээс давж халдаг хүүтрлийн тоонуудын ялгаа гараад ирж байгаа. Ингээд эрэхтэн зэрэг эхний ээлжинд бэлчээр дээр юу гарч ирж байгаа нөхөр нөгөө хүүцэг ургамлууд гэж байдаг ургамлууд маань бол цөөрөд эхэлж байна. Одоо ботиулаас эхлээд тийм ээ. Ботиул цөөрөд эхэлж байна гэдэг чинь тэрийг нөгөө голлон иддэг адууны чинь махны амт түндрээс авахгуулаад буудаад ирж байна. Гэх мэтлэнгээр ийм асуудал гарч. Тэгэхээр энд нь дасан зохицож амьдрах энийг яаж авч явах вэ гэдэг асуудлыг бид нар бас бодох хэрэгтэй л дээ. Тэгэхээр 90 оноос хойш өдийг хүртэл нэг хэсэг мал аж ахуйн салбар дээр бий болсон үндсэн цөм бааз нь бол 90 оны хүртэлээр олон үйлдвэрмгийн малын ихийг тавьсан гэдэг юм уу тийм ээ. Ийм төвшөнд явсан. 90 он хүртэл бэлтгэсэн боловсон хүчний нөөц нь тэр үе дээр хангалттай явсан. Одоо энэ дунд ороод ирж байгаа учраас 90 оноос 2010 он тийм ээ. Энэ хооронд нөгөө боловсон хүчний бодлого мал аж ахуйн талдаа барьсан бодлогын алдаа гарсны улмаас нөгөө хүний буруутай үйл ажиллагааны нөлөөлөл ихсээд инхээр нэг бэлчээрийн маань дороод байгаль цагуурын маань өөрчлөлт хүчтэй яваад байна л да. Тэгэхээр энд тасан зохицож бид амьдрахын тулд өөрийнхөө одоо мал аж ахуй дээр ярихад бол Монгол малынхаа генофонд дээр тулгуурж ажиллах хэрэгтэй. Сая тэр бид нар махны үхрийн аж ахуйн өнөөгийн төвшин цаашдын шиг хандлага сэдвт нэг олон улсын хурал хийгээд ярьж байлаа. Тэгэхэд тэр Солонгосын хөдөө хөгжлийн агентлагийн судлаач ярьж байна л да. Танайх бол гаднаас тэр өндөр ашиг шимтэй мал амьтдыг оруулж ирж ингэж тэжээгээд ингээд явах асуудал бол хоёрдугаар асуудал юм байна. Эхний ээлжинд Монгол малынхан генофонд дээр тулгуурлаа гараад ирэх юм бол танай Монгол мал өөрөө энэ байгаль цагуурын эрс сур амьсгалыг даван туулаад бүтээгдэхүүн үйлдвэрлэж чаддаг юм байна шүү дээ. Танайх бол бодлогын зөв менежмент хийчихэл юм бол нэг хамгийн холдоо 15 жилийн дараа ихэд мал аж ахуйн салбар чи хөгжиж боломж байгаа юм байна. Эрчимжүүлэх боломж байна гэдэг ийм их харж байгаа л да. Тэгэхээр бид бол одоо энэ уур амьсгал дасан зохицохын тулд мал аж ахуй бэлчээр гэдэг талаараас ирэхээс илүү боловсон хүчин гэдэг юм дээр бас нэлээ хандах зүйтэй баг. Тэгэх юм бол бид зөв менежментийг зөв технологиг гаргаад явах боломж. Тухайлбал малын чанараа сайжруулах ямар боломж байна гэсэн үг? За малын чанар одоо нөгөө хөдөлмөрийн баатар хэлсэн байдаг шүү дээ. Энэ төрийн алтан соён маань хоттой хонь дотор маань байсан юм аа гэх. Тэгэхээр Монгол мал дотор өөрт дотор нь шидмэл популяцууд байгаа. Тэрэн дээр нь тулгуурлаж үржлийн асуудлыг хийх ёстой. Дээрээс нь зөвхөн үржлээр явах биш. Тэжээлийн нөөц хангамжийг бид нар зохицуулаад ингээ гаргаад ирчих юм бол өнөөдөр үргүүдэд байгаа арьс, үргүүдэд байгаа ширчин үйлдвэрлэлийн шаардлага хангах хэмжээнд бүтээгдэхүүн гараад ирж байгаа. Ийм боломж. За Пүрэв доктор. За би бол судалгааныхаа зарим үр дүнг танилцуулах нь зөв гэж бодож байна л да. 2014 оноос 30 оны хугацаанд одоо 5 байгалийн 5 бүсийн одоо ургацын хэмжээ 31-ээс 50 оны юунд бол нас тэрнээс бол 50 оных бол ургацын хэмжээ бүх бүсүүдэд нь буурах хандлагатай байна. 2000-аас 2017 оны
газар тариалангийн төв бүсийн цагуурийн 4 станцын цагуурийн мэдээ таримл ургамлын ургацын хэмжээг үндэслээд энэ газар тариалангийн төв бүсийн цагуурийн ерөнхий байдлыг гаргахад одоо юу чийг хангалтгүй энэ бол 44 орчим хувь, хуурай шилтэй нь бол 37%, за их ган гашиг тохиолдох магадлал бол 6% энэ гэж гарсан байгаа. Тэгэхээр бүхэлдээ бол газар тариаланд бол манай орны цагуурийн нөхцөл бол тааламжгүй гэсэн үр дүн гарч байгаа. За сайдаа сонсъё. Ер нь одоо цаашдаа энэ малын тоо толгоогоо өсгөөд байх уу, аль эсвэл цөөн тооны чанартай малтай байх гэдэг юм уу? Энэ байгаль цагуурийн өөрчлөлтөнд дасан зогтсон бодлогын өөр зохицуулт зайлшгүй шаарддаг гэж байна. Зайлшгүй шаардлагатай байна. Уур амьсгалын өөрчлөлтөл өнөөдөр гарцаагүй. Энийг бид тойр харахгүй. За үүнийг хоёр арга замаар гитлэн авах ёстой гэж ярьж байгаа энэ үл зүйтэй. Дасан зохицох ёстой нэг талаасаа, нөгөө талаасаа энэ одоо эрч хүчийн саармагжуулах үйл ажиллагаа явуулах учиртай. Ер нь одоо 10 гаруй мянган жилийн түүхтэй манай эдийн засгийн суур болсон хөдөө аж ахуй, түүний дотор мал аж ахуйн салбарын оршин тогтох үндсийн үндсүүл бэлчээр байгаа. Тийм ч учраас бид бэлчээрийн мал аж ахуй гэж ярьдаг. Өнөөдөр Монгол улсыг 110 сая га бэлчээртэй. За сүүлийн 5 жилийн судалгаагаар аваад үзвэл одоо бэлчээрийн хэмжээ 10 гаруй хувиар багассан байгаа. За тэрвч тав гишүүн түрүү ярьлаа шүү дээ. Бэлчээр үл жилээс жил байнга багасж байгаа. За энэ нь бол одоо олон хүчин зүйлээс байна. Тийм ээ. За энэ дээр одоо онцгой анхаарах асуудал одоо юу болж гэнэ вэ гэхээр зэрэг мэдээж хэрэг бэлчээрийн өөрийнх нь одоо чанарыг хадгалж үлдэх. Бэлчээрээ одоо оновчтой зөв ашиглах, сайжруулах асуудал өнөөдөр зайлшгүй байна. Өнөөдөр бэлчээрийн одоо судалгаанаас аваад үзэх юм бол манай бэлчээрийн 60 орчим хувь нь бол одоо доройтолд орсон. За 40 гаруй хувь нь бол одоо даацанд хитэрсэн сүлжилтийн байдалтай. Ийм байдалтай болцсон байна. Дээрээс нь хөндлөнгийн нөлөөллийг бид саарамжуулах учиртай. Тэр үлийн цагаан огтод царцаа зараг бэлчээрийн одоо энэ хортон мэрэгчдийн тархалт бол өнөөдөр 40 сая га төрсөн байна. 40 сая га. За бид жилдээ нэг сая орчим гадал одоо устгал тэмцэл хийж штэ. Тэгэхээр зэрэг цаашдаа бол бид нар яах нь вэ? Одоо энэ асуудал дээр онцгой анхаарахгүй л энэ бол гамшигын хэмжээнд хүрж байна. Дараагийн асуудал энэ бэлчээрийн усан хангамжийн асуудал байна. Усан хангамжийн дутагдлаас болоод бэлчээр сүлжих маш том хүчин зүйл болж байна. Одоогоос 20 жилийн өмнө Монгол улс 41 мянган одоо инженерийн болоод энгийн хийцэн худагтай байж. За байгалийн одоо ил задгаа ус горих булаг одоо нуур цөөрмийг эс тооцвол тийм ээ. Өнөөдөр энэ ил задгаа усны одоо байдал ямар болсон бэлээ ойлгомжтой. Худгаа аваад үзэхэд бид нар инженерийн хийцтэй худгийн тоо өнөөдөр одоо 2 дахин буурсан байна. Малын тоо энэ хугацаанд бол одоо 2-оос 3 дахин өссөн. За тийм учраас бол яхаарахгүй энэ байдалтайгаа дасан зохицох зайлшгүй шаардлагатай болсон байна. За ингээд цаашдаа яах вэ гэхээр энэ жилийн жишээн дээр л аваад үзье л да. Бид нэр оны эцсээр 66.4 сая мал тоолуулсан. 22 сая төл шинээр хүлээж авсан. За эхний 8 сарын байдлаар нэг 700 мянган мал зүй усаар хорогдсон байна. За мөн одоо дотоодын хэрэгцээнд нэг 5 сая гаруй малыг хэрэгжилж. Ингээд яг одоо Монгол Улсын нутаг дэвсгэр дээр 84 сая мал байна. За энэ жилийн одоо бэлчээрийн даацыг судалгааг бид нар наривчилж гаргалаа. Бэлчээрийн даацынхаа аргачлалыг шинжилсэн. Энэ жил бас зуншлаг гайгүй байсан гэж одоо тооцогдож байгаа жил шүү дээ. Тий. Тэгэхдээ л одоо нийт бэлчээрийн 60 орчим хувь нь бол яг өөрийгөө одоо ингээд нэг адгуулад одоо өвлжчих болцоотой. 40 орчим хувьд нь бол одоо бэлчээрийн даац 2-оос 3 дахин хэтэрсэн. Энэ их хэтэрсэн байгаа бэлчээр нутагтай газарт манай нийт малын 32% нь байна. За ингээд өвлжилтийнхээ одоо даацыг аймаг нэгүрээр тооцоод үзэхээр бид нэр одоо энд онд багтаж одоо дор хаяж 16 сая малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах шаардлагатай болсон байна. За 16 сая малыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулна гэж тооцвол бид нар одоо энэ жил 66.7 сая малыг өвлжүүлэх юм. 67.6.7 сая малыг өвлжүүлэхийн тулд 8 сая мал одоо отор нүүдэл хийж бэлчээр ус болцоотой газарт одоо шилжин байршиж байж онд орно. Гэх жишээтэй. Ингээд наривчлан тооцоод үзэхэд бол бидэнд бол энэ малаа одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгцээ шаардлага асар өндөр байна. За дотоодын одоо үйлдвэрүүдийн хүчин чадлаар мал төхөөрөх, боловсруулах,
энэ үйлдвэрүүдийг одоо юу гэдгийг 120 хоног одоо өндөр хүчин чадал 2 ээлжээр ажиллуулна гэж бодоход бид үсрээд 8 сая малыг одоо үйлдвэрийн аргаар боловсруулах болцоотой. За цаана нь бол эргээд одоо борлуулах шаардлагатай. Мөн нэг 5 орчим сая мал бол гарцаагүй үлдэж байна. Тийм учраас цаашдаа энэ одоо мал аж ахуйн одоо бодлогыг бэлчээрийн даацад нь аль болохоор оновчтой зөв зохицуулах, үйлдвэрийн аргаар боловсруулах хүчин чадлаа нэмэгдүүлэх. За ингээд одоо болцоотой хэмжээгээр экспортод гаргаж эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгцээ шаардлага байна. Ер нь одоо бэлчээрийн харилцаатай холбоотой хууль эрх зүйн орчныг одоо эргэж авч үзэх, шинээр хууль гаргах гэдэг юм уу, бэлчээрийг төлөвлөлтөө эзэмшүүлэхээс эхлээд бодлогын том өөрчлөлт хийх нь зөв эсэх тухай их яригддаг. За өнөөдөр бол ер нь бэлчээрийг бол би түрүү дурдлаа ашиглах, сайжруулах асуудлыг эрх зүйн зохицуултыг бий болгох зайлшгүй шаардлагатай болсон байна. Бид бэлчээрийн хууль гаргана гэж 20 гаруй жил ярьж байгаа. Гэвч өнөөдөр бодиттой хууль гараагүй. Байдал бол маш хурдтай бэлчээр доройтож байгаа нь бол үнэн. За тийм учраас улсын их хурал дээр одоо улсын хэмжээний том хилцүүлэг зохион байгуулсан энэ бэлчээрийг ашиглах, сайжруулах, эрх зүйн зохицуултыг бий болгохоос өөр аргагүй байна. Хуулийн төслийг одоо ойрын үед одоо их хурал өргөн барихаар одоо гишүүттэй бид бас тодорхой хэмжээнд хамтраад ажиллаж байна, судалгаагаа нэгтэлж байна. Энэ дээр бол 10 гаруй жилийн судалгаа хийгдсэн. Ер нь хуулийн төсөл бол бас боломжийн төсөл одоо боловсрогдсон байгаа. Нилээд өргөн одоо хүрээнд хилцэгдсэн. За хамгийн гол нь энэ ажил маань өнөөдөр ерөөсө бодиттой ажил болоод хэрэгжээд эхэлсэн. Өнөөдөр 156 суманд малчтын сайн дурын бүлэг байгуулагдаад бэлчээрээ гэрээгээр ашиглая. Бэлчээрээ хуваарьтай ашиглая. Бэлчээрээ сайжруулъя. Дундын сан бий болгоё. Нөгөө яриад байдаг бэлчээрийн одоо төлбөр аваач, татвар аваач гэдэг чинь одоо бол яаж нэрв бэлчээр сайжруулах одоо дундын сан хэлбэрээр ингээд одоо бодиттой хэрэгжээд эхэллээ. Тэгэхээр энэ үйл явцыг одоо хууль эрх зүйн зохицуултын боловсронгуй болгож одоо улсын хэмжээнд одоо нэгдсэн бодлого зохицуулалтаагаар цааш нь одоо авч явахаас аргагүй болж байна. Засгийн газрын боловсруулж байгаа бэлчээрийн хуулийн төслийн урьдчилсан хуулиар бол ямар тодорхой зохицуулт хий гэсэн үг вэ? За энэ дээр үл ерөөсөө маш олон зүйлийг ярина шүү дээ. Ярьж болно. Гэхдээ ерөөсөө гол агуулга нь бол бэлчээрээ хуваарьтай ашиглана. Бэлчээрийнхээ та даацад тохируулж малынхаа тоо хэмжээг оновчтой зохицуулна, хязгаарлана, чанаржуулна. За ингэхдээ одоо нөгөө ямар арга замаар байх вэ? Дотроос нь өөрийн сайн үйлдвэрийн одоо шалгарсан одоо манай чинь 50 гаруй омог удмын мал байна шүү дээ. Үндэсний одоо албан ёсоор баталгаажсан. За энийг одоо чанаржуулах замаар ингээд одоо малынхаа одоо тоо хэмжээг бэлчээрийн даацтай оновчтой зөв одоо уйлдуулах. Бэлчээрийнхээ боломжийг тэлэх. Өнөөдөр бид нар усан хангамжгүйгээс болоод бэлчээрийн нэлээд хэсгийг бол ашиглаж чадахгүй байгаа. Тийм учраас шинэ бэлчээрийг одоо нээж ашиглах. За байгаа бэлчээрээ бол одоо сайжруулах. Энэ доройтсон одоо бэлчээрээ одоо хамгаалах, тордох. За төвнөөхөө одоо нэг ургамлын одоо бүтэц бүрэлдэхүүнийг сайжруулах. Үнэхээр одоо сүүлийн одоо 10 жилд бол энэ ургамлын бүтэц бүрэлдэхүүнд асар том өөрчлөлт орсон байгаа шүү дээ. Гэр нүдэн дээр үсээр харагдсаар дөрөө зурм өв сургаж байгаа газар өнөөдөр ер нь бол бараг олоход хэцүү болсон байна. Урд нь бол ерөөсөө алхам тутамд л одоо ийм л ургамлын бүрхүүлтэй байсан. За энэ мэтлэн ер нь бэлчээрийн мал аж ахуйн одоо үндсийн үндсүүл энэ бэлчээрээ сайжруулах одоо асуудалтайгаа хамтд нь авч үзэж ингэ шийднэ. Бэлчээрийн доройтлыг нөхцөлдүүлж байгаа үндсэн хүчин зүйлийг хоёр үндсэн ангилд авч үзэж байгаа. Нэгдүгээрт нь бол техногенийн буюу техникийн шин чанартай дандаа хүний ухамсарт үйл ажиллагааны улмаас сөрөг нөлөөллийг асууж байна. Нөгөөтөл нь дегресийн буюу мал амтны гэж авч үздэг. Гэхдээ малын нөлөөлөл нь болохоор шууд бус байдлаар нөлөөлдөг буюу нэгээс газраас нөгөөд рүү нэг үрийг аваачаад суулгах юм уу эсвэл нэг ургамлыг идэх юм байдлаар. Гэхдээ энэ нь эерэг шүтэлцээтэй яваад байна. Хүний ухамсарт үйл ажиллагааны тулмаас явагдаж байгаа юмнууд нь болохоор дандаа ийм сүйтгэх асуудалтай явждаг. Тийм учраас бид нэр одоо бол ер нь төвлөрлийг сааруулах байдалтайгаар бодлогыг хөдөөрөгийн тэлсэн бодлогыг авч явах нь зүйтэй байх гэж боддог. Тэгжээж тэгэхгүй болохоор чинь сумын төв юм аймгийн төвөнд хойрсон малчиж хавчаад байгаа байхгүй. Бүх соёл үйлчлэгийн тэнд байгаа учраас. Үгүй танаал нэг 6 настай хүүхдэд суулгахын тулд ядаж сумаас нэг 10 км-ээс дотгоч зайтай баймаар болж таарад байдаг. Тэгэхээр тэр асуудлыг тэлж гадагшин тэлсэн байдлаар явуулах юм бол нэгдүгээр шийдэл авч байна. Хоёрт нь малчтынхаа жоохон мэдлэгжүүлэх, чадахжуулах асуудал. Нөгөө удам дамжсан малчин гэдэг малч ухаан гэдэг юм байхгүй болцсон. Өнөөдөр яг малчтын маань тоо хэд байна? Мал үхийн иргэдийн маань тоо хэд байна гэдэг асуудлыг аваад үзвэл энэ бас өөр тоогоор хатарч байна. Тэгэхээр малчтын маань малж байгаа малын тоон цөөхөн, мал үхийн иргэд гэдэг маань нөгөө сум дээр аймаг дээр суучгаад хүнээр маллуулад байгаа нөхдүүд шүү дээ. Тэгэхээр тэд нар маань бол 5-10 мянгаар нүсгээд одоо нэг ямаага нэг 10 мянга болгочих юмсан. Тэгвэл би нэг жилдээ нэг
ноолуурын самнаад шууд байр авчих юмаа гэдэг иймэрхүү юмэрээ сууж байгаа мал хүн иргэн гэдэг маань бол нөгөө бэлчээрийг хайрлах хамгаалах асуудал байхгүй байхгүй. Тэгэхээр энэ тал дээр бид нар бас малчтыгаа чадахжуулах, мэдлэгжүүлэх, мэрэгжилтэнтэйгээ хамтарч ажилладаг болгох энэ тал руу л анхаарал хандуулах хэрэгтэй байна. За тэр Юу. Тэгээ малын үйлдвэр угсааг сайжруулах гарцаагүй шаардлагатай байна. Тэгэхээр бол нэг малаас авах ашиг шимийг хоёр аргаар л хийн л дээ. Нэгд нь бол өнөөдөр дэлхийн нийт хэрэгж байгаа эрчим цагаас эрчим цаалж хуй бол гарцаагүй явуулах хэрэгтэй. Нүүдлийн соёл иргэншлэхээр ерөөсөө манайхт дан нүүдэлчин бэлчээрээ явах юм шиг бас ярьдаг хүмүүс байдаг. Энэ дэлхийн нийтийн жишгт хандаж ажиллах хэрэгтэй. Нөгөөднөхд нь бол манайд өөрт нь бий болсон сайн үйлдвэр угсаанд зөндөө байгаамаа. Одоо тухайлбал нэг яманаас 240-өөс 300-аад грамм ноолуур авч болж байхад зарим газар нь бол 200, 360, 80 хүртэл грамм ноолуур авч штеп. 20 сая ямаатай гэж бодоход 10 граммаар ноолуурын хэмжээг нэмэхдээ одоо нийтээ нэг 20 мянган килограмм болдог ч юм уу. Ингээд бодоод үзэх хичнээн их нөөц байна. Монгол жилийн үнэнээс авж байгаа сүү бол дунджаар 400 литр орчим байж байгаад арай гайгүй манай үржил угсааг сайжруулсан бол 1500-аас 1800 байж байгаад бүр одоо дээд зэргийн үнэ одоо дэлхийн нийт нөгөө хашаанаас гардаг үнэ бол 15-аас 18 мянган литр сүү гарч байна шүү дээ. 10-аас 100 дахин ч гэдэг юм ингээ өсөө явж байгаа. Ийм нөхцөл байдал өөрийнхөө үйлдвэр угсааг сайжруулах нэг яг байгаль орчиндөө зохицсон тэр үйлдвэр угсааг сайжруулах нөгөө талаасаа эрчимцэн хагас эрчимцэн аж ахуйн дид үтс хөгжсөн газрууд нь одоо хөгжүүлэх хэрэгтэй. Ингээд яриад эхлэхээр ахаад нөгөө бэлчээрийн асуудал яригдчих эхэлнэ. Ургамлын бүтц яригдчих эхэлнэ. Малын тэжээлийн асуудал яригдчих эхэлнэ. Одоо мал аж ахуй газар тариалан хослуулан хөгжүүлж гин гэж байгаа бол бид 13-аас 15% Улаанбуудаагаа 2000 онд хангаж чаддаг байсан бол одоо Улаанбуудаагаа хангаад явж байхад бол одоо тодорхой хэсгийг нь бол тэжээлийн аж ахуй руу шилжүүлэх. Ингэж тэжээлийн аж ахуй ингэж хослуулан хөгжүүлэх ингэж явуулах хэрэгтэй. Нийтдээ Монголын нөхцөл манай Эрдэнэтэд баталгаа нэг 2400 төрлийн ургамал байдаг. Түүний 500-аас 600 ширхлийн эмийн ургамал гэж ярьдаг. Уг нь ийм их экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрт боломжтой суурь нь манайд байгаа. Тэгэхээр чинь энэ бэлчээрийн аж ахуйгаа сайжруулах, буцаж нөхөн сэргээх хэрэгтэй. Би энэ ганц хоёр тоо хилээд хий гэж бодож байна л да энэ дээр. Бэлчээр хадламжийн талбайг хашихад өгөөж нь 15-аас 20% нэмэгдэж байгаа. Магадгүй тэрнээс илүү хувь нэмэгдэж магадгүй. За бордоход бол 50-аас 70%. За услах тармил бэлчээрийг бий болгоход бол нийтээс 2-оос 5 дахин нэмэгдэх боломж байгаа байхгүй. Тэгэхээр төрийн бодлого энэ алсын хараа бид ярьж байгаа юм үед бол энэ алсын хараат энэ асуудлуудыг хэрхэн яаж шийдэх вэ? Ийм боломжууд нөөц нь байна. Одоо тийм учраас бол энэ дээр нь тулгуурсан бодлогыг л энэ алсын хараанда бид орж ярих хэрэгтэй. За би нэ доктор. Түрүүний юм гаргаж байна. Өөр амьсгалын өөрчлөлтөнд зохицуулт малгадах зөвлөмж гэдэг манай эрдэмтэд ийм ном гаргасан байна. Энийг бол судлахт бол нэлээд зүйл бичсэн байна. Тэр саяын эргэцсэн орчинтой холбоотой 3 зүйлээр нь анхаарах хэрэгтэй юм. Нэгдүгээр бол бид бол малын тоог бол бэлчээрийн даацад тохируулна гэдэг. Энийг хэлчихдэг маш амархан. Яг яаж тохируулах юм бэ гэхээр чи төвөгтэй. Тэгэхээр энэ төвөгтэй асуудлыг зохицуулахад бол 2-3 асуудал байна. Нэгдүгээр нь бол энэ эргэцсэн орчныг бүрдүүлж одоо бид бэлчээрийн хууль гаргахад 20 жил бараагүй байхад одоо газрын төлбөрийн хууль гэж нэг хууль бий хүчин төгөлдөр. Тэр хуулийн дээр малчин өрхийг бэлчээрийн төлбөрөөр чөлөөлсөн байдаг. Хамгийн ихний ээлжинд бол энэнийг шийдчих хэрэгтэй. Хоёрдугаарт нь бол манайхаа бэлчээрийг үн цэнтэй гэдгийг малчинд ойлгох. Малчид мал ямаа ашигтай гэдэг одоо ямаага өсгöd байгаа. Тэгэхээр ямаанаас чи дөрөв сайд ярьлаа. Ерөнхийдөө дунджаар 300 г, 350 г ноолур авч байгаа. Тэгэхээр нэг ямаа килограмм ноолур 100 мянган төгрөг гэхэд бол 30 мянган төгрөг олж байна. Ашигтай гэдэг. Тэгтэл тэр ямаа чинь бэлчээрээс жилдээ 500 кг өвсөж байгаа. 25 боодлоо өвс. Нэг боодлоо өвсийг хамгийн багаар батгахдаа 5 мянган төгрөг 125 мянган төгрөгийн юмыг ичээд 35 мянган төгрөгийг олчаад би ашигтай ажиллаж байна гэдэг ингээд байгаа байхгүй юу. Тэгтэл энийг өөр замаар отох юм. За хоёрдугаар асуудал бол арга байхгүй малын тоо бэлчээрийн дасах хулгын тулд илүү гарсан балаа бол гадаадад гарч юм ахыг суртах. Ингийн тулд мал бол эрүүл байх хэрэгтэй. Тэгтэл манайхан нэг буруу яриад байдаг. Малаа эрүүлжүүлнэ гэж яриад байгаа. Энэ буруу. Монгол улсын бол бүгд өвчтэй юмыг эрүүлжүүлнэ гэсэн шиг гадны хөндөж юм тэгж ойлгодод байгаа байхгүй.
Тэгэхээр түрүүн дэрвэжтэйгээс манай Монгол улс чинь хуучин Юнатовын судалгаа одоо бол Элзийн хөтөлбөрийн активчийн судалгаагаар 3127 зүйлийн ургамал энээс 980 нь бол мал иддэг гэсэн юм судалгаа байгаа. Гэхдээ бэлчээр явж байгаа мал бол өдөрч ятгахтаа нэг 7-8 төрлийн мэдж байгаа баг. Тэгэхээр ингийн тулд бол бид энэ малаа аль болохоор бол одоо тэр эрүүл байлгах талаас нь эрүүл байлгах гэхээр чинь вакцин хийх биш. Ерөөсөд үндсэн агуулгаар нь эрүүл байлгах технологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Энэ хоёр юмдаар онцгой анхаарах ёстой гэсэн. Яг саяны энэ эмийн ургамал иддэг ийм бүтээгдэхүүн ашигладаг гэдгийн дагуулгаар газар зүүн заалттай бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн зөвшөнгөөр манайх яг дэлхийн зөвшөөрөл рүү орж болох юм. Одоо дэлхийн ихэнх улс орнууд нөгөө байран малгааны гэдэг юм уу стресстэй малын мах бүтээгдэхүүн ашиглах гэдгээс илүүтэй байгаль ашиглах гэдэг асуудлаар орсон. Япон хэд одоо ядаж нэг нийт хугацааныхаа 30% нь бэлчээр ашигладаг болгоё. Ингэх юм бол бид нар тэндээс нөгөө эрүүл бүтээгдэхүүн авах юм гэдэг байна. Тэгэхээр манайх мал нь өөрөө шууд байгаль дээрээсээ авч идэж байгаа учраас манай энэ байгаль дээр энэ хэсгээс идэж байгаа ургамалд ийм малын маханд ийм онцлог үзүүлэлт байна. Энэ нь ургамалтайгаа хамаатай. Газар зүйтэйгээ хамаатай гэдэг. Ингээ гараад ирэх юм бол бид нар нэх олон мал зарж мөнгө олгохоос илүүтэй цөөхөн малаас өндөр бүтээгдэхүүн гаргаад худалдаалах боломж байгаа л да. Тэгэхээр энэ тал руу хандаж малынхаа чанарыг сайжруулах, тэрийг сандруулахын тулд сая төрөстөг сая дээр тижэл үйлдвэрлэлийн асуудлыг бид нар нэмэгдүүлэх ёстой. Тэгжээж үйлдвэрлэлийн аргаар бэлтгэсэн тижээлээр нэмж өгжөөж явахгүй ерөөсөө 90% бэлчээрээсээ идээд үлдсэн 10 хүрэхгүй хувь дээр нь бид нар нэг нэмэлт тижээл өгсөн байдалтай байдлаар үргэлжлүүлээд явчих таан зэрэг нөгөө малын маань чанар унжиж байгаа. Тэгээд агаад ирэнгүүт арьсныхын чанар унж, ноосныхын чанар унж, ноодорын чанар унж. Тэгэхээр бид яаж экспортод чиглэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэж асуудал байна. Энийг гэж бодож байна. Тэгэхээр энэ байлуулах товчхон яриараа газар тариалангийн асуудал бас үлдээд байна. Тий. Энэ үндэсний статистикийн хорооны дарга, хүнс хөдөөжийн сайд, байгаль орчин аюул жуулчлалын сайдын одоо хамтарсан бэлчээрийн даацад малын тог тохируулах аргачлалыг энэ 7 сард баталсан байна. Тэгэхээр энийг нэгэнт баталсан юм чинь энийг хэрэгжүүлэх бодлогын чухал зорилт бий одоо тулгарч байна гэж бодож байна. Энийний дагуу судалгаа хийлээ л дээ. Тэгэхээр байгалийн 5 бүсийн төрөүний хэлсэн бэлчээрийн ургацын төлөв байдал тулгуурлаад тэгээ судалгаа хийхэд бэлчээрийн даацад тохирсон нийт малын тоо бол 100 намрын улиралд 47 сая. Өвөл хаврын улиралд 32 сая. Хэрэглэх нийт жилдээ дунджаар хэрэглэх нийт малын толгойн тоо бол 13 сая орчим байхад энэ бэлчээрийн даац тохирсон байх юм гэсэн тийм судалгаа гарсан. Тэгэхээр ингээ малын тоо бол одоо 19 буюу 20 саяар одоогийн тооноос буурч байгаа юм. Энэ маань бол бас тогтвортой хөгжлийн зорилтонд бас нийцсэн. Энэ мал бол малын тоо хэдэрхий олон болохоор зэрэг хөлөмжийн ялгаруулалтанд нөлөөлдөг байна. Малын одоо амьсгал ялгцаар бол хөлөмжийн ялгардаг. Тэгэхээр малын тоо 20 саяар ингээд хорогдоход бол хөлөмжийн одоо хэмнэгдэж байгаа хэмжээ 2616 гигаграмм гэж гарч байгаа юм. За энэ бол нэг одоо байгаль орчинд үзүүлэх нэг эерэг үр дагавар гарч байгаа. Тэгэхээр бэлчээрийн малын тог хорогдуулаад ингэ болох юм уу гэж. Одоо бид нар яах нь вэ? Өндөр ашиг шимтэй малын тог нэмэгдүүлэх хэрэгтэй. Энэ маань газар тариалангийнхаа үйлдвэрлэлд бас эерэг нөлөө үзүүлнэ. Тэжээлийн хангам шаардна. Энэ зорилгоор би одоо сүүний махны ноосны чиглэлийн малыг цааш нь өсгөх ямар бололцоо байна уу гэдгийг судлаа. Одоогийн байдлаар сүүний чиглэлийн гэж байгаа үхрийн тоо бол 74,000 орчим байна. Энэ 74,000 үхрийг одоо сүргийн эргэлтээр тооцоо хийгээд үзэхэд 2050 он гэхэд 500,000 төгрөг бололцоо байна. Энэ бол одоо сүүний үйлдвэрлэлийн хэмжээг одоо 500-600 саяар нэмэгдүүлэх өргөн бололцоо гарч ирж байгаа. За ер нь манай улсад энэ газар тариалангийн салбарт одоо төрийн нэгдсэн бодлого зохицуулалт хяналт өгүүлэгдэж байна уу? Ер нь хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичигт хамгийн олон суур ямар тодорхой зорилтыг тусах шаардлага байна? За тариалан бичдэг. За
За уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг сайн ярьж байна. Тэгэхээр энэ бүх салбарт байна гэхээр газ тариаланд ч гэсэн уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөлөл бол асар их бий. Тэгэхээр манайхан сая бол температурын тухай ярьж байна. Уур амьсгалын өөрчлөлтөөс болоод манай тариалангийн салбарт гол тулгамж байгаа асуудал бол за хамгийн түрүүнд гангийн давтамж маш их болчлоо. Хуучин бол бид нар 10-аас 11, 12 жилийн давтамжтайгаар гам болдог гэсэн. Одоо бол 4-өөс 5 жилийн давтамжтай болсон. Тэгэхээр ингээ гангийн давтамж өртсөн. Ийм болж байна. Хоёрдугаар нь хөрсний одоо үржилшин илэгдэл эвдрэлийн асуудал нэлээд одоо ноцтой болсон. За тэгээ одоо тэр олон гол горих одоо ширгсэн гэж ярил зөндөө асуудал байна л да. Тэгэхээр ийм нөхцөлд бид нар газар тариалангийн салбар цаашдаа яаж явах ёстой вэ гэхдээ зэрэг за мэдээж одоо уур амьсгалын өөрчлөлтөөс гарах хоёр аргын тухай ярьж байгаа. Бид бол дасан зохицох газар тариаланг уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицуулах за энэ чиглэлийн одоо технологийн болон одоо судалгаануудыг бол нэлээд хийж байна л да. Тэгэхээр бидний одоо хийж байгаа судалгаагаар бол за юуны төрөнд бид нар нэгэнт гангийн давтамж ойрхон болцсон ийм учраас Монгол Улсын тариаланд ган тэсвэртэй за ургалтын хугацаанд болж байгаа энэ өндөр температуртэй халуун тэсвэртэй за ургалтын хугацаа богинотой ийм одоо сорт таримлуудыг Монгол орны тариаланд өргөн одоо хэрэглэх ашиглах ийм шаардлага гарч байна. Хоёрдугаарт нь тариалангийн технологийн хувьд бол одоо бид бүхний одоо сайн мэдгчлэн элдэн шүлэггүй технологиг ялангуяа үртэрэний үйлдвэрлэлд бол иж бүр нэвтрүүлэх за ийм шаардлага гарч байна. За гурав дахь нэг асуудал нь бол за бид нар ган тэсвэртэй за ургацын потенциал өндөртэй шинэ таримл шинэ сортуудыг бол бий болгож болж байна чадж байна манай эрдэмтэд. Энэ ургамлуудын одоо нутагсан сортуудын элит үрийг үйлдвэрлэж тариаланчид хангалттай хэмжээнд хүргэх за энэ асуудал бол өнөөдөр асар их дутагдж байгаа. За тийм ч агуулгаар одоо энэ улсын их хурлаар одоо үр сортын тухай хуулийн шинжилсэн хариулга одоо хэлцэгдээд ингээ явж байна. Тэгэхээр энэ хэрвээ хууль гараад энэ тогтолцоо маань шинээр ингээ бүрдчих юм бол энэ ган тэсвэртэй нутагсан сортуудын үрийг одоо улсын хэмжээнд дотооддоо бүрэн үйлдвэрлэж тариаланчдыг хангахын болцоо үрдэнэ гэж харж байгаа. Дараагийн нэг бидний харж байгаа одоо өнцөг бол өссөн өсөөгөө бид нар бол услахаатай тариаланг хөгжүүлэх юм шаардлага гарч байна. Өнөөдөр бол үндсэндээ бид нар 41-50 орчим мянган га услахаатай тариалан эрхэлж байгаа. Зөвхөн тооцоогоор бол багаар утгад 85 мянган га услахаатай тариалан эрхэлжээж бид одоо үр тариа төмс хүнсээр байгаа бус ургамлынхаа хэрэгцээг хангах юм а гэсэн юм тооцоонд байна. Тэгэхээр услахаатай тариалан хөгжүүлэх том одоо усан сангууд те байгуулах, далангууд байгуулах. За тэгээ услагааны шинэ орчин үеийн тоног төхөөрөмжөөр хангах. За тэгээ хамгийн гол юм одоо судлаач эрдэмтдийн хийх ажил бол услахаатай тариаланд таарсан бас таримл сортууд тэгээ услахаатай тариалангийн одоо хамгийн оновчтой үр ашигтай технологи боловсруулж нэвтрүүлэх. За ийм одоо шаардлагууд байгаа. Тэгэхээр ийм асуудлуудыг одоо дараагийн бодлогын баримт бичгүүдэд тусгаж одоо хэрэгжүүлэхэд ийм шаардлага байгаа. За одоо тавьчихсан дэйлэхэд. За өндөр хол. За бэлчээрийн тухайд ч тэр одоо газар тариалангийн үйлдвэрлэлийн агро экосистемийн тухайд ч тэр бид нар бол одоо нэлээд хэдэн төрлийн шимт ижээлийн бодисын эргэлтэн дунд л яваад байгаа шүү дээ. Тэгэхээр юуны төрөнд яг судлаач хүний нүдээр харахад энэ бэлчээрийн экосистем, агро экосистем дотор одоо эргэлдэж байгаа энэ ялангуяа азот, фосфор, кальц гэдэг юм уу макро элементүүд эннийхээ одоо яг эргэлтийг бид нар аймаг, сум тийм ээ яг аж ахуйн нэгжийн төвшөнд яг талбай дээр одоо ингэж бас гаргаж тооцоолж аваад яг аль одоо тийм ээ их үүсвэр нь одоо биднэрт одоо хямдхан их үүсвэр болох юм бэ гэд ингээд нэг ийм улсын хэмжээнд бас нэг ийм тооцоо одоо бодож хийх ёстой юм болов уу гэж боддгийн. Тэгээд яг хөрс гэд сая Баярсөгт доктор маань нийлээд хөндөж ярьлаа. Хөрс бол яг хөрсний үржилшин бол муудж байгаа нь үнэн. Гэхдээ хөрсийг бид нар сайжруулъя гэхлээр яг юуг нь сайжруулж чадах вэ? Яг нөгөө геолог тийм ээ эрдэс хэсгийг нь болохоор чинь сайжруулж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний нөгөө нэг хийж одоо үржил шимийн сайжруулж чадах юм маань яг нөгөө нэг шимт ижээлийн бодисын эргэлтэйгээ холбоод аваад үзэхэр зэрэг дээр нь одоо тийм ээ ургамал ургуулах тэгээд тэр органик бодисыг нэгсгэх одоо ийм л одоо зам руу хүрээд байгаа юм. Тэгэхээр ашигтай юм нь юу вэ гэхэлэр бид нар одоо энийг хийхин тулд тийм ээ янз бүрийн хямд их үүсвэр гэж түрүүн яриад байгаа. Агаарт байгаа азотыг нь бур цэгт ургамлаар авчираад одоо хөрсөнд оруулчихна.
За тэгээд нөгөө талаас бас энэ ташрамт хэлэхэд энэ бол ингээд нэгэн хөдөө аж ахуй газар тариалангийн салбар дотроо ингээд яригдаад шийдэгчих юм асуудал биш юм бэлээ л дээ. Ахаал одоо байгаль орчинтойгоо холбоотой ийм л асуудал болж байгаа. Тэгэхээр манад одоо энэ биохог хаягдл гээл энэ үнгүй сайхан одоо энэ бүх шимт жилийн бодисуд байна шүү дээ. Энийгээ бас эргүүлээд одоо бордоо болгоод ингээд хөрсөө сайжруулмаар байгаа юм. За тэгээд түрүүн болвол яг энэ бордооны тухай тэр үш тавг сайд маань ярьлаа. Одоо бордохоор бол яахын аргагүй л одоо хөрсний үржил шим сайжирж гин. Одоо ургамлын ургац бол нилээд ихсэж гин гэж ингэж ярьж байна тийм ээ. За бэлчээрийн экосистем агро экосистем гэдэг ингээ ярихаар зүгээр миний бодож явдаг юм бол бид нар яг ямар хүчин зүйл тийм ээ. Яг биднэрт ингээд одоо энэ ургацанд нөлөөлөд байгаа юм бэ гэдгээ яг ийм математик одоо хэллэгт оруулаад ингээд загварчилж ойлгох ёстой юм шиг байгаа. Тэгээд яг малын одоо тоо толгой тийм ээ одоо их одоо өсөөд бэлчээрийг муудуулаад байна уу? Одоо яг уур амьсгалын өөрчлөлт ингэж нөлөөлөд байна уу? Яг нэгдүгээр одоо нөлөөлөд байгаа хүчин зүйл маань ус тийм ээ усан хангамж юм уу? Одоо эсвэл одоо салхины илэгдлээс болоод одоо энэ бэлчээр маань ингээд хамаг хөрсний үржил шим маань хийсэд яваад байна уу? Ерөөсөө энэ салхины илэгдэл гэдэг маань бас л одоо нэгдүгээрт ярих ёстой зүйл юм шиг байгаа. Бэлчээрийн хөрс муудлалг нь яагаад муудаад байгаа? Яг нөгөө нэг шавар эрдэс хэсэг яг тэр хамгийн их шимт ижилийн бодис агуулсан энэ хэсэг маань салхинд хийсэд яваад байна. Яг энэ органик хэсэг маань хамгийн их үржил шим гэгддэг энэ хэсэг маань яг ингээ хөнгөн болохоор энэ салхинд хийсэд яваад байна. Гэтэл биднэрт тийм ээ салхины эсрэг одоо ургамлын бүрхөвчтэй байя гэд ингээд ийм бодлого одоо байна уу? Ургамлын бүрхөвч гэл ингээл ярьж байна. Түрүүн одоо ургамлын ургац гэл ингээл ярьж байна. Энд одоо бас үр тарианы одоо янз бүрийн сортын үр үржүүлэг гэл ингээл ярихлаар зэрэг эргээд биднэрт одоо нэг л бид нар бол бүгдээрээ л нэг цэг дээр очиж энэ одоо салбарын маань бүх асуудал шийдэгдэх байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ үр үржүүлгийн салбар гэдгийг бол ерөөсө бүр яах аргагүй одоо хөгжүүлж цааш нь авч явах хэрэгтэй баг. За болцоо. За өнөөдөр бүгдээрээ хөдөө аж ахуйн салбарын алсын харааны тухай яригдж байгаа. Цаашдаа бид хүнс хөдөө аж ахуйн салбарыг бол салгаж ойлгож болохгүй. Хөдөө аж ахуйн салбар бол хүнс үйлдвэрлэлийн одоо үндсэн анхан шатны нэгж. Тийм болохоор бид алсын харааг бол өнөөдөр одоо энэ нийгэм хурдсан ийм үед бол 100 жилээр нь харж алсын хараагаа тодорхойлох ёстой байх. Харин дотор нь стратеги төлөвлөгөөнүүдээ 25 жилээр 20 жилээр гаргаж явах юмаа гэж харж байгаа. За төрөөс баримт хөдөө аж ахуйн салбарт баримтлах хүнс хөдөө аж ахуйн бодлогын баримтчиг бол одоо хангалттай болсон. За харин бидэнд нэг зүйл дутагдаад байгаа зүйл бол хөдөө аж ахуйн мастер төлөвлөгөө төлөвлөлтийн асуудал байна. Хаана газар тариалан эрхлэх юм бэ? Хаана нүүдлийн мал аж ахуй байх юм бэ? Хаана одоо үйлдвэр барилга байгууламжуудаа барих юм бэ гэдэг энэ асуудлуудыг одоо бид ярих ёстой болсон. Уур амьсгалын өөрчлөлт энд бол томоохон нөлөөлөлтөй болж байгаа. Тэгэхээр ер нь бол цаашдаа бид энэ алсын харааг тодорхойлоход юун дээр суйрлах вэ, яах вэ гэдгийг зайлшгүй бодох цаг болсон. Дэлхийн хүнс хөдөө аж ахуйн байгууллагаас өнгөрсөн онд гаргасан судалгаагаар 2050 он гэхэд өнөөдөр хэрэгжилж байгаа хүнсний хэрэгцээ 2 дахин нэмэгдэхээр байгаа. Энийгээ бид нар цаашдаа тэлэх газаргүй дэлхийн нийтээр. Тэгэхээр дэлхий гэдэг өнөөдөр ийм жижигхэн болцсон ийм үедэр бид наривчлалтай хөдөө аж ахуй буюу ухаалаг хөдөө аж ахуйг л бид яаралтай одоо импортлж хэрэгжүүлж байж тэр мастер төлөвлөгөөндөө тусгаж байж бид нар өнөөдөр дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэх ёстой болно. Тэгэхээр энд бидний яаралтай авч хэрэгжүүлэхэд нэг зүйл бол гол суурь маань бол шинжлэх ухаан гэдэг одоо нэг юм том тавцсан байна. Шинжлэх ухаан дээр суурилсан хөдөө аж ахуйн үйлдвэрлэл явагдах ёстой. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэл дээрээ бид нар инновац маркетингийг шингээснээр агрибизнесийн салбар болж өргөж байна. Тэгэхээр бид нар газар тариалангийн салбарыг бол агрибизнес болгоод энийг зөнгөөр нь явуулчих болж байна. Дэлхийн нийтийн чиг хандлагаар. Гэтэл өнөөдөр манай дэлхийд тосгүй нэг зүйл байгаа нь бол бэлчээрийн мал аж ахуй. Бэлчээрийн мал аж ахуйг бол бид нар хөдөө аж ахуйн үйлдвэрлэл дээрээ нийгэм эдийн засгийн асуудлыг нь давхар шийдэж хөдөөгийн хөгжил гэдэг асуудлаар нь цогцоор нь авч үзчихээж бид нүүдлийн мал аж ахуйг хөгжүүлэх ийм асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн алсын харааг ярьж байгаа энэ цаг үед бол бид наривчлалтай ухаалаг хөдөө аж ахуйг оруулж ирэх. Тэгээд нийгэм эдийн засгийн асуудал буюу ажил олголтын асуудал, хүний нөөцөө бэлдэх асуудал, эдгээр шинжлэх ухаан дээр тулгуурлах асуудал энэ бүгдийг цогцоор нь барьж иж бид
эх 100 жилийн алсын хараагаа тодорхойлж 25 жилээр төлөлтүүдээ гаргаж ирэх юм боломжтой. За улаан сар. Тэгэхээр ер нь газар тариалангийн салбарын хөгжил маань бол өөрөө онцлогтой. Манай улс өнөөдөр 850 гаруй одоо мянган га одоо эргэлтийн талбайтай байна шүү дээ. Үр тариа, төмс хүнсний ногоо, жимс жимсгнэр өөрийнхөө хэрэгцээг ханганаа. Зөвхөн өөрийнхөө хэрэгцээг хангаа зогсохгүй бид одоо хүнс экспортлог орон болно гэсэн зорилго тавиад ингээд ажиллаж байгаа. Алсын хараа маань ерөөсөн энэ шүү дээ. Тий. Хүнсээр өөрийгөө бүрээ хангана. Тэгээд хүнс экспортлогч орон болно. Ойрын 4 жилийн хугацаанд бидний одоо хийх ёстой ажил, хүрэх ёстой зорилго гэх юм бол одоо жишээ нь үр тариагаар бол одоо өөрийгөө бүрэн хангах болцоо байна. Жил бүхэн нэг тогтвортой 450-аас 500 мянган одоо тонн ургац авах. Ийм л одоо нөхцөлийг бид хангах ёстой. За ингээхийн тулд бол яах ёстой гэвэл бид чинь одоо 850 мянган одоо га эргэлтийн талбай маань бол өсрээд өслөө гэхэд нэг сая л болох юм байна. Түүнээс илүү цаашаа бол даас байхгүй. Тэгэхээр бүхэлдээ газар тариалангийн одоо хөгжил маань өөрөө эрчимцэн замаар явах ёстой. За мал аж ахуй бол нэг хэсэг нь бэлчээрийн мал аж ахуй, энэ нь бол одоо уламжилт аргаараа явна. Дээрээс нь одоо эрчимцэн мал аж ахуй явна. Хоёр үндсэн хэлбэр байна. Газар тариалангийн салбарын хувьд бол ерөөсөө л эрчимцэн арга замаар явна. За хүнсний ногоогоор ханганаа гэхэд бол бид нар мэдээж хэрэг одоо байгаа талбайг болцоогоор нэмэгдүүлэх болцоо бид цаашлуул одоо ерөөсөө гол арга маань ерөөсөө гаагаас хурааж явах ургацын хэмжээг нэмэгдүүлэх л асуудал байгаа. За ингээхийн тулд одоо тэр шинэ арга технологиудыг хэрэглэх ёстой. Услалттай одоо энэ тариалангийн талбайг өргөжүүлэх ёстой. Болж игэл одоо 80 мянган гад одоо хөргөмөр байгаа юм. Тийм ээ? Ингэжээж бид нар энэ цаг агаарын нөлөөлөөс гарна. За нарийн хүнсний ногоогоор бид одоо ханганаа гэхэд бол энэ хөлөмжийн аж ахуйг хөгжүүлэх ёстой. Өнөөдөр манайд нэг юу гэдгийг нэг 90 мянган 90 одоо га юм одоо хөлөмж байна. Үүнээс нэг 30 хүрэхгүй гад нь өвлийн хөлөмж байгаа. Бид нарийн ногоо гэхэд одоо жилдээ нэг 5-аас 6 мянган одоо тонн нарийн ногоо гаднаас одоо импортоор авч байгаа. Энийгээ дотоод бүрэн хангадаг болно гэхийн тулд бид энэ хөлөмжийн одоо аж ахуйг нэлээд эрчимтэй хөгжүүлэх. Ялангуяа өвлийн хөлөмжийг бол болж игэл нэг одоо 50-60 га төрөх зайлшгүй шаардлага байна. За энэ чиглэлээр одоо бодлого одоо тодорхойлогдоод тооцоо хийгдэж ингээд ойрын 4 жилдвэл бид ер нь өөрийнхөө хэрэгцээг хангах энэ бодлого тодорхойлсон ингээд юу яж шийтэй. За тийм учраас бид ерөөсөө бүхэлдээ газар тариалангүй л ерөөсөө эрчимцэн одоо хэлбэртэл оруулна. Газар тариаланг их өргөн утгаар нь авч үзэх хэрэгтэй. Нэгдүгээр би 3 зүйлийг л хэлье гэж бодож байна. Үрээ идэхээр үхрээ идэгдэх. Тийм учраас гисэн тийм өгч байдаг л да. Үнэгээд. Тэгэхээр бол энэ үрийн аж ахуй гэдэг Монгол хөрсөндөө тохирсон үрийн аж ахуйг бол маш чухал. Энийг одоо шинэ сордууд гаргаж ирж хөгжүүлж байгаа. Энийг бол өшөө сайжруулах хэрэгтэй. Хоёрдугаар асуудал бол энэ услагааны систем байгаа. Манай хүмүүсийн ярьж байгаа 80 га гэж яриад байна. Миний зүгээр тооцоолоор бол нэг нийт газар тариалангийнхаа 30% орчмыг л усалчхад 30-аас 35% л услах тийм зорилго тавих хэрэгтэй. Тэгсэн тохиолдолд бол газар тариалал ерөөсөө айжимх юм байхгүй цаашдаа бүрэн хангадаг юм боломжтой. 3 дугаар асуудал бол техник технологи асуудал. Техникийн шинжилэл тэгшүүлсэн эдэншүүлсэн гэдэг нь тэр яриад байна. Тэрнүүтэй адилхан одоо энэ шин техник технологи хөрсний эвдрэлтийг багасгах технологи, дээрээс нь орчин үеийн техник технологиг оруулж ирсэн. Ийм 3 үндсэн дээр нэгдүгээрт яригдана. Хоёрт нь бол газар тариалангийн үйлдвэрлэхээр зөвхөн улаан буудаа гэж ярьдаг. Тэрнтэй холбогдуулаад тижээлийн ургамлыг хослуулан эргэлэх нэг насны ургамлуудыг тарих асуудал байж байгаа юм. За юуны хүнсний ногоо гэхээр бид нэг төмс хүнсний ногоо гэдэг тийм буруу ойлголт төрөөд байгаа маа. Яг үүндээ бол төмсөөр бол баг бид өөрийгөө хангаж боломжтой шуулцсан. Тэгэхээр төмс хүнсний ногоо гэдгийн дааруулал сая хэллээ. Нарийн ногоонуудын асуудал байна. Нарийн ногоо бол Монголд бол үнэхээр хэрэгцээтэй болж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо агуулгын аж ахуй бий болгож чадах юм бол бид хуучин газар доор зойрон тухай тавиад идэх ш. Одоо орчин үеийн агуулга гэдэг бол бүтэн жилийн хугацаанд температурын тохируулаад ургамал орлогоныг өөр температурт хадгалах тийм агуулгуудыг манад оруулаад ирчихсэн одоо ажиллаж байна. Тэгэхээр бол өвлийн хөлөмжний асуудал бол гарцаа байхгүй. Тэгээ манайхан хитрхи үүдийн тэр гэж ярьж байгаа. Яг нарийн дээр Монголын нар өөрөө их хурц туяатай. Нар дулаан хоёрыг хослуулсан манад хөлөмжийн аж ахуйн зөндөө бий болчихлоо ш. Тийм учраас хөлөмжийн аж ахуйгаар нарийн ногоогоо хангах, төмс хүнсний ногоогоо жилийн 4 үйлрэлд өөрөөхөөрөө хангах,
Тэгээд цаашдаа экспортын зорилготой бол бидний улсын дээр алсын хараа л Одоо энэ манад ерөөсө буурцаг тургамлыг дэмжих одоо төрийн бодлого гэж бүр яа харахгүй баймаар санагдаад байгаа. Тэхгүй болохоор нөгөө буурцаг тургамлын зах зээл гэж байдаггүй болохоор энэ хөрсний үржил шимийг сайжруулдаг энэ буурцаг тургамлын тариалан маш бага байна. Тэгээ гадны орнуудад болохоор буурцаг тургамал тариалдаг тийм ээ аж ахуйнуудаа бас ингэж дэмждэг ийм бодлого байна. Эн чин цаана нөгөө нэг шим тэжээлийн бодисын эргэлт тооцоо гэд бодоод үзэхээр улс их орондоо ийм эерэг тооцоо гардаг юм шиг байгаамаа. Тэгэхээр бас зүгээр жишээ аваад үзэхэд шар буурцгийн бүтээгдэхүүнийг гэхэд манайх 30 төрлийн бүтээгдэхүүнийг гаднаас оруулж ирж байдаг. А яг хөдөө аж ахуйн механик жуултын багш нартай яриад үзэхээр зэрэг шар буурцгийг тариалах технологи нь машин нь бэлэн байж байдаг. Гэтэл бид нар шар буурцгаа өөрснөө тарихгүй. Яагаад гэвэл тариаламжт маань энийг тарихлаар зах зээлд авдаггүй маа гэсэн ийм нэг одоо хамтарч ажиллавал одоо болохоор ийм нэг салбар байна. Энийг бас нэг анхааралтай аваад төр засгийн бодлогод ингээд оруулаарай гэж л одоо гуймаар байна. Тэгээд ганц нэг юм тодруулах хий. Энэ урт хугацааны төлөвлөлтөд холбогдож энэ хөдөө аж ахуй яамны газар тариалангийн бодлого төлөвлөлтийн газар их аятайхан санал ирүүлсэн байна. Энэний зарим нэг зүйлийг тухайлах юм бол одоо Монгол улсад тариалан тохиромжтой нийт газрын хэмжээ сая 300 мянга орчим байна гэсэн. Тэгэхээр хөдөө аж ахуй яам бол энийг бүрэн ашиглахаар ингэ төлөвлөсөн байна. Тэгэхээр одоо бол 20 оны байдлаар ихэд 893 эргэлтийн талбай хэмжээ тийм байна шүү дээ. За энийг цааш нь би яагаад 2050 он гэхэд энэ сая 300 мянган гад хүрэх. Энэ дээр бол буудаа бол одоо 355 мянга орчим гад тариалж байна. 2050 онд бол 530 мянга төгрөх болцоотой. За хөдөө аж ахуй яам бол хөрсний үржил шимийг сайжруулах зорилгоор буурсах таримлын талбайг бол ихээхэн нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байна. Тухайлх юм бол одоо бол 2.5 мянган гад тарьж байгаа бол 50 он гэхэд 90 мянган гад төгрөх. Өөрийн шин эзлэх талбай хэмжээг бол их багасгахаар төлөвлөсөн байна л да. Өөрийн шил бол одоо ерөөсө 10 нийт эргэлтийн талбайд эзлэх хэмжээ бол 13%. Одоо бол 40% байгаа. Ийм маягтай энэ тэгээ услаг юу талбай хэмжээг нэмэгдүүлээс гадна бордоо болоод услагаатай талбай хэмжээг бололцооны хэмжээгээр нэмэгдүүлэх хэмжээ хэрэгтэй. За та бүхэнд баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын Улсын олон нийтийн телевиз алсын хараа нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр улс орны хөгжлийн урт хугацааны бодлогын нэг гол чиглэл нь хөдөө аж ахуйн салбар мөн үү? За энэ салбарт бодлого зохицуултыг хэрхэн хангах шаардлагатай гэдэг асуудлаар төлөөллүүдийн байр суурийг хүргэлээ. За хэлэлцүүлэгт улсын их хурлын зарим гишүүн, за хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, за салбарын одоо мэрэгжлийн холбоо, эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.